санагдхан өдөртөө шим мэдээлж байна анхаарлаа хандуулно. Аялал жуулчлалын удирдлага эхэлсэн ч галт тэрэг болон нисэх онгоцны хүрэлцээ муу байгаа нь гадны дотны төрчөвчдийг бухимдуулж байна. Иймээс Улаанбаатар Бээжингийн чиглэлд хятадын талын галт тэргийг явуулахар болж байгаа төдийгүй гадаадаас дахин нэг онгоц түрээслэхэр болж байгаа юм байна. Аялал жуулчлалын удирдлага эхэлсэн мөн урд хуршид олим болох гэж байгаа сургаар Улаанбаатар Бээжингийн чиглэл зорчигчдийн тоолс нэмэгдэж төмөр зам болон иргэний агаарын тээвэр ачаалал дэлгүүр хүрээд байгаа юм а. Тиймээс энэ асуудлыг зохицуулах үүднээс Монголын тал хятадын сангасартай хилцээр хийж байж хятадын паркийн галт тэргийг явуулах мөн энэ чиглэл нэмэлт рейс аялыг зохион байгуулах талаар тохирцоонд хүрээд байгаа юм байна. Нөгөө талаар Монгол руу ирэх жуулчдын хувьд онгоцны нислэг хүрэлцэхгүй гэсэн шалтгаанаар аялын маршрутаа өөрчилж байгаа нь Монголын аялал жуулчлалын компаниудын толгойн өвчин болоод байгаа гинэ. Хэдийгээр саяхан Италиас шинэ онгоц түрээсэлж эхэлдэг байгаа боловч дахин онгоц түрээсэлж авахаас аргагүй хүрээд байгаа юм байна. Цэндээ бол дотоодын нислэг дээр харин одоо ховийн бизнес, ховийн хөвшил бол 83 ийм одоо үйлчлэгээ явагдаж байгаа шүү дээ. Агарын тавир дээр. Тэгээ үүний зэрэгцээгээр бас Мяд компанийн одоо нислэгийг чанаржуулах асуудал чухлаар тавигдаж байгаа. Тэгээ би сая энэ тушаал шийдвэр дээр гарын үсэг зурлаа. Ер нь гадаад паркинг одоо нэг онгоцоор парк шинжилтийн ажлыг одоо хийхэн зүйтэй юм а гэж. За энэ бол одоо бэлэн худалдаа авах асуудал бол энэ удаа чадахгүй юм шиг байна. Грэд рейсинг журмаар одоо ингэж авшаашигланаа. Зөөр яг урчилсан байдлаар энэ тентхийн онгоцоодыг судалсан л байна. Тэгтээ энэ дээр бол өрдөмөн судлагдсанаас одоо гадна бас нэмэгдэл ерэн техникийн байдал тэгэл үнөөртөг грэний ухаан одоо тааламжтай нөхцөл эдгээр үгдүүдийг эргэн харах одоо шаардлагатай байна гэж үзэж одоо байгаа. Тэгээд онгоцны паркны одоо асуудалтай бол манайхан үргэлжлүүлэн ажиллах болно. Шинэ онгоц худалдаж авах санхүүгийн боломж одоогоор байхгүй байгаа учраас одоо нисэж байгаа гадаадын онгоцнуудыг түрээслэх талаар судалж эхлэх байгаа гинэ. Мөн олон улсын нисэх буудлыг шинээр барих зэлийн хилцээрийг саяхан улсын хурлаас хоёрхан баталсантай холбогдуулан орон нутгийн нислэгийн үйлчлэгийг шинчлэн өргөтгөх тал дээр засгийн газар анхаарч ажиллаж эхлэх байгаа гинэ. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Дараагийн мэдээг хүргэе. Хотын дарга хагас сарын өмнө болсон нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөндөр нөөцийн маханд тавих хяналтыг сайжруулж, иргэдэд чанартай мах хүрэхгүй байгаа шалтгааныг холбогдох хүчний байгууллагуудад илрүүлсэн гэх мэдээлэл байгаа маа. Үүнтэй холбогдуулан хотын даргаас дараах тодруулгыг авлаа. Иргэдийн гарт хүрч байгаа нөөцийн мах тунхай ам чанар муутай байгаа гэсэн шүүмжлэл өртгөө. Нөөцийн махтай холбоотой иргэдэд сэрж байгаа санал гомдол үнэнний ортой гэдэгтэй хотын дарга санал нэгдэж байгаа юм а. Тэрээр сарын өмнө нөөцийн мах тарагдж байгаа зүгүүдийн үйл ажиллагаатай биечлэн танилцж, иргэдийн гарч хүрч байгаа мах чанаргүй байгаа гэсэн дүгнэлтэнд хүрч байсан. Хотын удирдах ажилтнуудын зөвлөгөөн дээрч үүнийг мэдэгдэж чанаргүй нөөцийн мах иргэдэд олгогдож байна гэх холбогдох газрууд нь хяналт тавьж идэхийг шаардсан. Мөн зарим нэг чанаргүй мах нийлүүлж байгаа газруудын гэрээ хүчингү болох үүргийг ч удирдлагууд нь өгсөн юм а. Ийм өргөцсөн худалдаануудыг зохион байгуулсан. За 17,000 тонн мах аж ахуйн нэгжүүдээр одоо нөөцлүүлсэн байгаа. Тэгээд ямар ч байсан бид нар энэ бол бас нэлээд бэрхшээлтэй ажил шүү дээ. Яг үхээр нөгөө зах зээл дээрх мах маань 5,000 төгрөгчд байдаг. Бид нөөцсөн мах 2,200, 2,300 доор одоо барьж судалдах гэхээр тэнд бас 50 хяналт одоо тэр аж ахуйн нэгжүүдэд итгэхгүй байгаа юм биш. Нөгөө нөөцсөх маань ихэнтэй махан доо шилжчихвээ гэж тэр одоо болгоомжил 50 хяналт болоод бас их анхаарал татдаг. Тэгээд нөөцийн мах бол ямар ч байсан үргээ бийлүүлж одоо бид наад хүртэл ямар ч байсан нөөцийн мах яа тасралтгүй одоо хангах юм боломжтой гэж бодож байгаа. Нөөцийн мах хөдөлж байгаа дэлгүүрүүдээр би өөрийн биеэр одоо бас сарын өмнө 2 сарын өмнө бас явж танилцж үзэж байсан. Одоо зарим компани нөөцсөн мах бол бас үндэ тунхай байна лээ. Шаард хангахгүй юм одоо мах байна лээ. Зарим нь бол одоо аштайхан давгүй байна лээ. Тэгэд энэ энтрийг бол бид нэр холбогд холбоотуудад үүрэг өгөөд ерэн тунхай чанар шин шаард хангахгүй мах одоо нөөцсөн эсвэл нөөцсөн махаа бас нэг тохиолдол гарсан шүү дээ. Портод очиад явж ирсэн. Ийм одоо компаниуд дараагийн жилд одоо гэрээ хийхгүй байх. Мөн урамшлын мөнгөний одоо бас дан тооцоо хийх гэсэн үүргүүдтэй би холбогдох албад төгсөн байна.
Тэгэхээр хотын дараг нөөцийн багт холбоотой асуудлаар нэлээд эрдэнэс анхаарал хандуулж хяналт тавих үүрэг өгчээ гэсэн хэдий ч төрийн байгууллагын дунд доод шатанд үүрэг давтгар биелдэггүй нь үлгэр давтагдаж гэрээ хийсэн мэрэгчлүүд нь хууль бус үйл ажиллагаанд гар бие оролцсон гэж өдөр тутмын хэвлэлд өнөөдөр мэдээж байна. Энэ асуудал ч хотын дараг анхаарал хандуулгаа мэдгдсэн. Ямар ч тоо ч хотын дараг ирэх 7 сар хүртэл нөөцийн баг иргэдийн гарт 2204-өөр хүрэн цаашид нөөцийн баг нийлүүлнэ гэж гэрээ хийгээд асуудал гаргасан аж ахуй нэгжүүдтэй хариуцлага тооцоож зэрэг хэлээд авсан юм. Өнөөдөр Сэлэв хоол дахин хотын төв дүнд орсож иргэдийг баясгасан таатай мэдээгээр мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлж байна. Хотын төв дүндөр өнөөдөр Сэлэв хоол орсож байгааг хүмүүс баясан харж байлаа. Хурмас тэнгэр 2 өдөр хураа харамгүй арьснаар татарцсан байсан газар борооны усаар тэжээгдэн инхүү урссан юм. Сэрүүн сэлэв гэж нэгэнтэй яригдаж бидний ээж аав өвөө эмээгийн үед сэлэв голынхаа иргэдээр налаад суулаа гэж ярьдаг байсан үеийг бид бүхэн санаж байгаа. Тэгвэл өнөөдөр сэлэв бол иргэн ирлээ. Далайн ээжийн тэнгэр бурхны өршөөлөөр ч гэх юм уу 2 өдөр хур бороо орсноор өнөөдөр татарч байхгүй болчоод тулаад байсан сэлэв бол ямар ч гэсэн хотын төв дундуур урсаж өнгөрж байна. Гэхдээ сэлэв бол цаашдаа хэрвээ гол олон урсах энэ үүд нэгдвэл голын айс ав газар тун хүнд байна. Яагаад гэвэл өнөөдөр голын айс ав газрын эргээр 40 мянган айлын орон сууц нэртэй Улаанбаатар хотын хөгжлийг ярддаг компаниудын хайсан барилгын хог дүүрчгээд байна. Энэ мэдээ сэлэв голын цаашдын өсөж нэмэгдэхэд маш их саа дотгор болгон тодорхой. Энэ асуудлыг хотын дарга та анхаарал давны зэ. Анхаарал хандуулж байгаа иргэн үзэгч танд баярлалаа. Дараагийн мэдээг танилцуулъя. Төр төмнийхэн төлөө чинь шударгаар зүтгэнэ гэж иргэдийн саналыг авч 10 гаруй жил улсын их хурлд сонгогдсон суучхад одоо бас нэрээ төвшүүлж байгаа ирчих Бочирхаагүй нэгэн Баянзүрхчүүдийн бухимдлыг төрүүлж байна. Үзэгч таны харж байгаа энэ зам бол Баянзүрх дүүргийн 2 дугаар хорооны нутгийн дэвсгэр Сансрын Колонкос дээрх рүү явдаг зам. Баянзүрх дүүргээс улсын хурлын сонгуульд 2 удаа сонгогдсон 8 жил гишүүнээр ажилласан Гандий гишүүний тойрог юм а. Хаврын үлэр цас альж бороо асгарх үеэр замаар ус дүүрч ингэл донгол эвдэрч мууцсан замд нь жолоочд хараал урсгад гинэ. Энэ замыг засуулах талаар тойргийн сонгогчид удаа дараа гишүүнд хандаж байсан ч өнөөдөр хүртэл засварын ажил хийгдээгүй иргэдийг бухимдуулж байна. Жил болгон тэр нь борооны ус орохоор ингээд үер тогтож юм болдог. Үнэхээр одоо машин тэгээ хөвгдөж хэцүү байна. Айл эмтэн ч бас гашаараа усараад машин явахд хэцүү шүү дээ, тий. Та өөр одоо манай хатаа хаалт ингээд шалтаах носноос орж ирэл. Энэ газар бол үнэхээр хэцүү. Энийг янзламаар байл хэцүү байна. Гэн зам бол айгүй хэцүү дээ гэхдээ ер нь байнга л ийм бороо шоронд ингээд байнга хэцүү дээ. Тэг ин замаа ер нь засаж байгааг нь би л мэдвгүй. Засаж байгаа нь хараагүй л юм. Энэ зам бол найгүй шүү дээ гоосоо. Нус гэндиг ишиг хийсэн юм биш тийм. Хийгээч хүүгээс нэгч баг хийчихгүй байх гэж бодож байна. Миний бодлоор өө яг дэмж шарагдсан шүү дээ. Хэрэггүй аахгүй энэ хоёрын хооронд иймэрхүү зүгээр нэг юм хийж байгаа юм шиг дүрүүлж байгаа тийм. Миний хооронд хийдэг хүмүүс нь гарч ирээд ондоо юм хийвэл ондож шүү дээ. Өөр одоо энэ зам бол үнэхээр наах машин дэрийг одоо яаж ин хараа л та. Одоо энэ уг нь гайгу одоо арай гайгу болчих хоёр талын айл шороо бол өнөөс нийл нуур байдаг ус. Эс өөр юм байх. Гэнэ гэшний хийхгүй байхаа гэж бодож шүү дээ. Мэдээж улсын хурлын гишүүн ирээд зам засчихын тодорхой юм аа. Гэхдээ сонгогчд нь удаа дараа засуулах талаар санал хүсэлтэд тавиад байхад мэддэг чаддаг байгууллагт нь уламжлаад автозамын засварын ажил хийгдэх төлөвлөгөөнд оруулаад өгчөж болох байтал өнөөдрийн хүртэл энэ талаар ямар ч ажил хийгдээгүй талаар сонгогчд нь бухимдаж байна. Сансрын Колонкос дээрх рүү явдаг энэ замыг одоо нэг ч удаа засварлаагүй байгаа маа. За үүнд нь бол одоо энэ хавар явдаг жолооч нар замуу одоо бас иргэд маш их бухимдалтай байгаа маа. За энэ их хугацаанд ганц энэ замыг зас чадаагүй гэж дахиад төр улсын хурлын гишүүн болох гэж байгаад нь энэ хавийн орсон суугчид ард иргэд ихээхэн бухимдалтай байгаа маа. Төр төмнийхэн төлөө зүтгэнэ гэж амлацгаад хэлсэндээ өрөхгүй байгаа Гандий гишүүнийг Баянзүрх дүүргийн 2 дугаар хорооны иргэд дэмжихгүй хэлсэн үгэндээ хүрч ажлаа хийж чаддаг хүнийг сонгохоо хэлж байна.